За тэгээд бидний одоо яг энэ байгаа газар бол ийм түүхэн газар байгаа. За одоо яг энэ хоогоор явж байгаа гудамжны нэрийг мэдэх хүн байна уу? Наминжуу биш ээ. Сөүлийн гудамж гэдэг. Тэгэхээр сөүлийн гудамж бол Улаанбаатар хотын бас маш их түүхтэй гудамжнуудын нэг. Тэгэхээр бид нар өнөөдөр ямар гудамжинд одоо ингэж одоо комеди та нар ирсэн байна вэ гэхээр энэ сөүлийн гудамж Улаанбаатар хотын 1960 оноос 39-оос 1960 он хүртэлх Улаанбаатар хотын төв гудамж байсан. Энд бол Улаанбаатар хотын хамгийн анхны одоо мод тарьсан, анхны асфальтын замтай, анхны одоо гэрэлтүүлэг хийсэн одоо ийм гудамжинд бид нөр өнөөдөр бас ирсэн байна. За тэгээ яг бидний одоо яг энэ хажууханд Чингүн хамт өржийн өргөө гэдэг яг одоо энэ одоо зүүн талд байгаа. Тэгэхээр энэ барилга бол Улаанбаатар хотод байгаа бас маш гоё юм архитектуртай барилгуудын нэг. Ягаад тэгэхээр та нар хэрвээ анзаарч харсан бол доотлынх нь нэг давхар нь Европ хийцтэй, дээдлийнх нь хоёр давхар нь бол Аз юм архитектуртай. Тэгээд Аз Европыг ингэж хосолсон юм одоо нэг юм барилга тийм хоёулангийн хосолсон юм барилга гэдгээр бол юм маш юм алдартай гэж одоо үздэг. Монгол улсын анхны одоо гадаад харилцааны одоо гадаад яамны сайд Чингүн хамт өржийн өргөө гэдэг юм нэртэй. Тэгэхээр энэ байшин бол хоёр давхар. Тэгэхээр ер нь 100 жилийн өмнө бол Улаанбаатар хотод нөгөө юм барилгууд их цөөхөн. Тэгээд тэр цөөхөн барилгууд нь ихэнх нь хоёр давхар байсан байна. Тэгээд хоёр давхар барилгуудаа дандаа өндөр гэж нэрлэдэг. Гоожингийн өндөр, Дайчин вангийн өндөр, өндөр хоршоо, Цэцэн хааны өндөр гэдэг ч юм те. Тэгэхээр энэ үед тухайн үеийнхаар ерөөхдөө ингээд хамгийн өндөр байшин гэх юм бол дандаа тийм хоёр давхарыг хэлж байгаа. Тэгээ өндөр гэж нэрлэж байсан. За өнөөдөр бол бид нэр 15 давхар барилгаас дээш барилгуудаа дандаа бол цамхаг гэж нэрлэж байгаа. Тэгэхээр яг ийм өндрийн ялгаа байгаа болохоос хэлж байгаа юуныхаа хувьд нэг чанарын баг ялгаа байхгүй байгаа. За ингээд өнөөдрийнхөө танилцуулгыг эхлэе. Бидний Улаанбаатар бид одоо ямар түүхтэй хотод амьдардаг вэ гэдэг. Тэгээ шашны тэргүүний өнөөдрийн бидний амьдарч байгаа Улаанбаатар хот бол шашны одоо тэргүүний орд өргөнөөс орчин үеийн хот болж одоо хөгжсөн ийм одоо хотод бид нар амьдарч байгаа. За тэгээд Улаанбаатар хотын хамгийн анхны одоо гэрэл зургийг одоо та хүн бүгдээрээ харж байна. Энэ бол 1874 онд авсан Оросын гэрэл зурагчин Боярский гэдэг хүн одоо энэ гэрэл зургийг авсан байдаг. За энэ гэрэл зураг дээр бол юу гэж ямар одоо дүрс буусан бэ гэхээр тухайн үеийн богдын шар ордон гэдэг одоогийн 4-р дэлгүүрийн уртлын одоо 4 замын уулзуур буюу яг Новотлын уртлын яг 4 замын уулзуур дээр яг одоо богдын шар ордон ингээд 4 ордон байсан. Тэрний хамгийн том ордон ингээд шар ордон байсан. Тэгээ энэ одоо зургийг бол ингээд зүүн уртаас нь буулгасан байдаг. Тэгээд Боярский бол өөрийнхөө энэ одоо аяллахын тэмдэглэлийг бас тэр аяллаа ахлагчлал Бисяцкий гэдэг хүний одоо бас тэмдэглэлээр үлдээсэн байдаг. Тэгээд монголчуудын гэрэл зургийг авахд маш юм хэцүү байлаа гэж одоо ярьсан байдаг. За тэгээд ер нь одоо 1925 онд Улаанбаатар хотын хүн ам 61 мянган хүнтэй байсан. Өнөөдөр 2019 онд бид нар 1 сая 400 мянган хүнтэй бол яг Улаанбаатар хот одоо амьдарч байна. За тэгээд 100 жилийн өмнө бол Улаанбаатар хот бол ерөөдөө энэ одоо бараг оршин суугчдын тал нь бол ламнар байсан. Ерөөдөө ийм одоо ламнарын одоо хот гэж одоо бараг хэлж өөргөө сүм хийдийг дагсан юм одоо хот байсан. За тэгээд одоо бид нар яг яриан дунд айгүйх яригдаг нөгөө банднер гэдээ бид нар айгүйх ярьдэн шүү дээ тий. Тэгэхээр одоо нэг банд минь энэ төр гэж яриад байдаг. Тэгэхээр одоо яг тэр банд гэдэг чинь одоо яг одоо энэ байна. За тэгээд ийм 3 банд тэгээд ийм дээл өмсцөө. Тэгээд ийм жоохон тийм хардуу ийм царайтай, над шиг ингэж царайтай. За тэгээд яагаад ийм царайтай байгаа юм гэхээр энэ үеийн хүмүүс бол бүгдээрээ нөгөө морь ундаг учраас бол бүгдээр нөгөө салхинд одоо нөгөө нүүр нь зохигдоод гэх юм уу да тий. Тэгээд ингээд уг нь шар арьстай. Тэгээд ингээд ийм жоохон ингээд нүүр нь харалцдаг юм байсан. За ингээд бас яг энэ 1913 оны зураг. Энэ бол бас их алдартай зураг. Тэгэхээр яг богдын шар ордны үүдэнд одоо шүргэн хашааных нь үүдэнд халах ихнэр хүн 100 жилийн өмнө яг ахуулсан байгаа. За тэгээд энэ зураг та нар өнгө оруулсан гэж одоо зарим хүмүүс ярьдаг. Гэхдээ яг тийм бол биш. 1913 онд Улаанбаатар хот буюу тухайн үеийн нийслэл хүрээнд Францын гэрэл зурагчин Степан Бассе гэдэг хүн ирээд баахан гэрэл зураг аваа явсан. Тэр нь бол өнгөт гэрэл зураг байсан. Тэгээд азар бол бид нар яг 100 жилийн өмнө манай Монгол бүсгүйчүүд одоо яг ямар байсан бэ гэдгийг яг өнгөтөөр одоо тэр зүс царай одоо тэр юугийн дээл хувцс нь ямар байсан бэ гэдгийг ингэж харах юм боломжтой байгаад байгаа маа. За энэ зургуудыг бол ер нь гэрэл зургуудыг ингээд бид нэр ингээд одоо ангилдаг одоо галзуу зураг, годроотмор зураг энэ төр гэ тэ. Тэгэхээр яг энэ зураг бол яг юм годроотох тэ. Энийг хараад би шууд годроотчихсан. Тэгээд яагаад тэгэхээр бол энэ бол үнэхээр юм гоё зураг. Яагаад тэгэхээр ерхэд 100 жилийн өмнө бол яг Монгол юм хаттуудыг харуулж байгаа. Тэгэхээр нэг юм хатан хүн бол бүх одоо юм хувцас хэрэглээ зүүсний дараа зүүхэд бол 4-5 кг үнд идэл зүүдэг байсан гэж байгаа.
Тий. Тэгэхээр энэ бол одоо бид нарт бол өнөөдөр 100 г юм байна уу гэдэг чинь айгүй асуудалтай болчиход байгаа шүү дээ. Тэгээ яагаад ийм байсан бэ гэхээр энэ бол ерөөсөн маш энгийн юу гэхээр тухай 100 жилийн өмнө бол банк байхгүй байсан. Тэгээ яг үхээр бид нар банк байхгүй учраас жоон хөрөнгөтэй болонгууд эмэгтэйчүүд нь хувцсандаа шингээгээд ирчүүд нь адуу худалдаж авчдаг байсан. Ийм одоо байсан байна. За тэгээ цаатлын эмэгтэй энэ за байж байгаа. Энэ хоёр эмэгтэй бол яг нэг хүний зураг байгаа. Тэгэхээр энэ бол шүүх яамны сайд Намсраа гэдэг хүний хатан байгаа. Тэгэхээр энэ хүүхэн бол одоо энэ хатан бол үнэхээр солиоруулсан. Яг тэгэхээр маш их зураг авахулсан. Тийм. Тэгээд маш их зураг авахулах юм дуртай юм хүн байсан байна. Тэгээд одоо сайдтайгаа буюу нөхөртөөгөө нэг авахуулаад, босч нэг авахуулаад, сууш нэг авахуулаад те найзуудтайгаа нэг ингэж авахулсан байна. За дараагийнх. За ингээд 100 жилийн өмнө яг энэ студид авсан бас ийм зураг байна. Энэ болохоор шампу гэдэг юм хүний авсан зураг байгаа. Нийслэл хүрээнд бол 3 гэрэл зурагчны газар байсан. Тэрний 2 нь хятад, нэг нь одоо Орос гэрэл зурагчны газар байсан. Тэгээд тэрийг шампу гэдэг байсан. Тэгээд энэ шампуны студид авсан зургууд бол өнөөдөр ингээд шидэн дээр бодог байсан шүү дээ. 100 жилийн өмнөх зургууд бол шидэн их төвдөө зургууд бол үндэсний архивт байд юм аа. Тэгэхээр 100 жилийн өмнөх одоо манай Монгол ноёдууд буюу язгууртнууд ямар одоо ингээд цэмбэр байсан бэ гэдгийг та нараас эндээс бол одоо харж болно. За тэгээд ер нь бол энэ үеийн одоо хүмүүс бол нэг гэрэл зураг авахулна гэдэг өөрөө их тансаг хэрэглээ байсан. Одоогоор ойлгох юм бол бараг 2 хон бараг 250 мянга те нэг хүн одоо ингэ зураг авахулахын тулд 250 мянган төгрөг одоо та нараас гараад те хэдэн аяг авахулж чадах уу гэдэг чинь ер нь авахулах байх л да тийм үү. Тий тэгээд гэхдээ яг тэгж авахулах гэж байгаа бол манай музей шууд тэр данс руу одоо шилжүүлчихээрэй гэж та гэлээ. Тий за тэгээд энэ бас студид бас тэр шапи авсан зураг. Тэгээ Монгол одоо баян хүн бол одоо маш их юм эдэлж хэрэглэдэг байсан гэдэг харна. Одоо яг доотлын болонд бол нохоо байгаа. Тэгэхээр энэ бол Монгол бол банхаар бол биш. Тийм өөр үйлдвэрийн нохоо байна. Тэгэхээр тухайн үеийн бас юм баян хүмүүс бол бас ийм нохоотой гадны үйлдвэрийн нохоонуудыг бас ингэ сонирхдаг байсан гэдэг нь бол эндээс харагдж байгаа маа. За энэ бол бас ийм алдартай зураг юу гэхээр хүрээний дөрөв найз гэдэг нэртэй зураг. Тэгээ хоорондоо яг үргэлж байгаа юм уу, ирэхгүй байгаа юм уу одоо бид нар мэдэхгүй. Ягаад тэгэхээр энэ үед 100 жилийн өмнө чинь манай монголчин нэг армантик хайр гэх те тэр хайр бол үүсээгүй стесб үедээс эхэлсэн учраас бол яг тэр нь бол ингээ мэддэхгүй ямар ч юм ингээ дөрүүлээ ингээ одоо зогссон одоо ийм бол зургийг бол харж болно. За тэгээд гудамжинд бол ардууд бол ерөөсөө ингээл явж байна. Ингээл одоо мөлхөөл те одоо энийг бол нөгөө хүрээг тоороод ингээ гороо хийгээд ингээ сунж мөргөөд ингээ явж байгаа. Тэгээ бүр хүрээрөө бүр зарим хүмүүс бол гэр бүлээрээ те хэдэн зуун километр бол ингэж хүрээрөө ингэж одоо явж ингэж мөргөж одоо ингэж явдаг байсан. Тэгээ хэдэн дээл хилээдэг байсан гэж одоо ингэж бол битсэн байдаг. За энэ болохоор юу байна? Одоогийн Зан Алсрын нэрмжит төсөв хурлын музей барилга. За наадтал нь болохоор одоогийн энэ туул рестораны яг сүүрэн дээр бол ногоо худалдаалах юм зах байсан. Тэгэхээр яг энэ захыг одоо Монгол одоо ийм эмгтээчүүд авгаанаар одоо яг ингээд ийм худалдаа хийж байгаа ийм зураг байгаа. Тэгээ энэ дээр бол ийм хамаргүй юм байгаа. Та нар ямар учиртай гэдгийг бол бүгдээр одоо мэднэ те. За. За өндөр гонгор. За өндөр гонгор бол та нарын бид нар бол яг тэр 2 Рочефин Эндрюсийн одоо хэмжснээр бол 2 м 36 см байсан. Ингээ Монголын хамгийн одоо өндөр хүн байсан. Тэгээд ийм ихнэр хүүхдтэйгээ тэгээд ийм найзууд нь юм ажууд нь ингээ зогссон. Тэгээд тэр хүүхдүүдийн ярвалт эдгээр бол айгүй тийм гоё ингэж гарсан одоо ийм зураг байгаа. За тэгээд бол өндөр онгороос жүүчд маш нэг л ийм асуулт маш их асуудаг байсан. Тэр нь юу вэ гэхээр тэгээд маш тэнд ууралдаг байсан. Юу гэхээр та бол маш өндөр хүн юм байна. Таныг нас орсны дараа бид нэр ясыг чи ингэж аваа явж болох уу гэж асуудаг байсан. Тэгээд өндөр онгороо тэрэнд маш их дургуутдаг байсан гэж одоо тэгж байдаг. За энэ 1913 оны зураг Мигрантскийн дугуйн одоо босцсон байна. За дараагийнх нь. За 1924 онд хотын захиргаа байгуулагдаад ингээд 1925 онд Монгол Ардын Үсгалт намын төв орооны товчоор хотын иргэн гэж хинбэ гэсэн юм анхны юм тодорхойлт гаргасан. Тэгээ тэр тодорхойлтон дээр маш гоё юм тодорхойлт бичсэн. Хотод байнга оршин суудаг хөдөө гэр оронгүй хүмүүсийг хотын иргэн мөн гинэ гэж тодорхойлсон. Тэгээд за ингээд эннийхээ дагуу яасан бэ гэхээр хотын анхны дарга 1924 онд Моногийн баяр гэдэг хүн байсан. Ингээ 25 онд хүн амаа яг энэ тодорхойлтын дагуу тоолоод ингээ 61 мянган хүн байсан. Энэ 61 мянган хүнээс 14 мянган нь бол хотын жинхэнэ яриат иргэн байна гэсэн юм тоо гаргасан. Тэгээ тэрийг одоо яаж гаргасан бэ гэхээр маш энгийн. Юу гэхээр одоо ингээ дорж дулмаа бата нарыг дуудаал те за хотод байнга оршин суудаг хөдөө гэртээ гэргүү за тэгвэл хотын иргэн гэсэн юм айгүй тийм энгийн юм тодорхойлт гаргаад ингээд хамгийн гол нь яасан бэ гэхээр 1927 оноос эхлээд ийм хотын жинхэнэ үнэмлэх гэх тэр хүмүүстэй 14 мянган хүн үнэмлэх өгсөн байхгүй юу? Тий. За энэ үнэмлэх нь одоо манай музейд хадгалагдаж идэг. Ингээ Монгол бичгээр бичсэн. Тэгээ дотор нь юу гэжсэн бэ гэхээр тэр аймгийн тэр гушуунаас ингэж шилжиж ирсэн тийм үү? Одоо тэр хорооны оршин Улаанбаатар хотын тэр хороонд оршин суудаг тэр иргэн нь Улаанбаатар хотын жинхэнэ иргэн болохыг тодорхойлвоо. Жил болгон одоо энэ үнэмлэхээ авчирч хотын захиргаанд бүртгүүлнэ. 5 жилд нэг удаа энэ үнэмлэхээ солино гэж та ингэж бичсэн байдаг юм аа.
За ингээд бол хотын иргэдүүд сайн нөгөө хүрээний иргэдүүдгээл нөгөө үсээ ингээд жилитцэн те ингээд юм цавуугаар наацсан унтахтаа тэрийг бүх нөгөө юмнуудыг салгаад хойш нь ингээд болгож байгаа баг тэрийг дэвлээд унтчихдаг байсан. Тийм байсан бол одоо ингээ хотын иргэдүүд 1921 оноос гэдэг шал өөр дүр төрхтөө те үснийхэн засал тэр малгай дээл эдэн арай жоохон хөнгөн болж ирсэн. Ингээ 1921 онд Улаанбаатар хотод хамгийн анхны одоо улсын игтгүүр байгуулагдсан. Одоогийн барилгын талбай яг урд Кристийн одоо хожимгийн эдний сүм гээд барилгад ингээд яасан гэхээр тэр улсын их дэлгүүрт болохоор Европ барааны дэлгүүр дасаг гэж байгуулагдсан. Тэр Европ барааны дасаг дугуй цагаан малгай тэгээд юм болтоо цагаан өнгөтэй чийшиг зардаг байсан. Тэгээ хүмүүхнүүд нөгөө юугаа үсээ ингэж тайрдаг байсан. Дараагийн болохоор энэ нацаг дөрж байна. За нацаг дөрж бол угаасаа тухайн үеийнхаа хамгийн одоо тийм джентльмен юм залуу байсан. Тэгээд бол дээлнийхаа дотор сороочгийн цамц ангиа өмсөд ингээд юу шилэбэн малгайтай нэг гартаа бол ингээд ганс барьцсан. Ингээд ийм зураг байгаа. За дараагийнх нь болохоор энэ бол яг нэр нь бол тодорхойгүй. Тэгэхээр тухайн одоо 1920-ад 30-ад оны үеийн Монголын нэг сэхэтийн эмэгтэй байгаа. Тэгээ бид нар бол яг нэрийг олоогүй учраас би бол зүгээр хөвдөө нэг цэвэлмаа анаа гэж нэрлсэн байгаа. Тэгээд манай энэ цэвэлмаа ихч бол яг уу гэхээр маш юм ширүүн харцтай тэгээд дээлмэл яг юм орчин үеийн хотын хүн байгаа байхгүй. Тэгээ яасан гэхээр үсээ ингээд баг хамарныхаа үзүүртээ ингэж одоо тэгшилж тайраад тэгээд үснийхаа ингээд уртл нь чоолк хийгээд чоолкоо бүр дашуу ингэж хийгээд тэрнтэйгээ яг параллелээр ингээд малгайгаа өмссөн. Ингээ маш юм донцтой ингэж одоо ийм дүр төрхийг одоо стилийг одоо бий болгосон байгаамаа. За дараа нь болохоор энэ 1926 оны зураг. Тэгэхээр Монголд бол анхны эмэгтэйчүүдийн байгууллага 1924 онд байгуулагдаад тэгээ 26 онд бид нар одоо эмэгтэйчүүд бүгдээрээ нийлж хагаад одоо бид нар одоо ингэж Мартин 8-ыг тэмдэглэмээр байна гэдээ ингээ хүсэлт гаргаад тэгээд Мартин 8-ыг одоо анх удаага тэмдэглэж байгаа 3 сарын 8. Тэгээ яах вэ гэхээр энэ дээр яг үхээр тэр Улаанбаатар барьлаа. Тэр энэ ингээд улаан өнгөтэй улаан дээр нь болохоор ингээд Монгол бичгээр март химээх одоо 8-ны өдөр бүх дэлхийн одоо пролетар эмэгтэйчүүд ажилчин малчин үйлдвэрчин эмэгтэйчүүд ингээд эрх чөлөөгөө олохоор энд ингээд ирсэн байна гэсэн юм утгатай бичээд тэгээ энэ дээр нь болохоор үгээгүй ардын одоо тэмцсний хатуугаар хөгжүүлээд энэ төр ингээд бичээд тэгээ хамгийн сүүлд нь болохоор их чөлөө мандтугай ардын өмсгөл мандтугай гэж одоо ингэж одоо дээлэн дээр ингэж бичгийг ингэж одоо цовуулж бичсэн байдаг юм аа. За дараагийн энэ зургийг бол та нар бол зарим нь мэдэх байх. Юу гэхээр энэ бол одоогийн Ленин клубын барилга 1929 онд баригдсан. Тэгээд ер нь 26-аас 31 оны хооронд Улаанбаатар хотын төвийн хэсэг 13-нд байшин баригдсан. Тэр 13 барилгад бол яг уу гэхээр тэр 13 барилга бол ихэнх нь 2 давхар барилга байсан. Тийм учраас тухайн үеийн хотын одоо зарим хүмүүс бол эсэргүүцсэн. Яагаад тэгэхээр тухайн үеийн Монголын нийгэмд маш том одоо үзэл байсан. Миний дээр малгай байдаг, малгаан дээр хөх тэнгэр байдгаа гэж боддог байсан. Тэгээ ингээ энэ 2 давхар руу байшин руу оронгүй дээгүр ингээ хүн яваад байгаа байхгүй юу. Тэр яагаад миний дээр хүн яваад байгаа? Миний дээр хөх тэнгэр байх хэрэгтэй гэдэг. Дээгүр ингээ хүн яваад гიშгэд байгаа юм шиг юм сэтгэл төрдөг байсан байгаа. За тэгээд өнөөдөр бол яг үхээр за түр байж байгаа. Өнөөдөр бол яг үхээр бид нэр 2 юм уу 20 давхар байшинд оронгуудаа яана миний дээр 0 байгаа гэж бодож байгаа хүн нэг ч байхгүй байхаа гэж бодчих. За тэгээд энэ байшинг тухайн үед бас нэг юм сонирхолтой юм юу гэхээр хөдөөний хүмүүс орж ирээд Ленин клубыг маш гайхдаг байсан. Орж ирээд маш гайхаад энэ ч одоо юу вэ гэж боддог гэсэн. Ягаад тэгэхээр Улаанбаатар хотод байгаа ганц хойшоо харсан хаалгатай барилга нь Ленин клуб байсан байхгүй. Тэнгүүд орж ирэнгүүт энэ чинь ягаад хойшоо харсан хаалгатай байшин байгаад байгаа гэж байгаа байхгүй. Ягаад тэр хөдөө бид нэр ингээд очихоор бүх юм ингээд урагшаа харсан байдаг те. Улаанбаатар хотын төлөвлөлт гэсэн дандаа урагшаа харж ингэж хийгдсэн байдаг. Тэгээ энэ одоо байшинг хараад үнэхээр ингэж гайхажсэн байдаг юм аа. За ингээд 1900 ер нь 20 дугаар зуун бол манай монголчуудын хувьд ядангуяа хотчлтын хувьд баг шокны зуун гэж хэлж болно. 1929 онд Улаанбаатар хотод анхны автобус явж ирсэн. Морьтой ингээд явж чинь нэг өглөө осоод ирсэн чинь автобус яваад ирсэн. Тэгээд яасан гэсэн чинь автобус одоогийн Амгалангаас Улаанбаатар хотын хооронд 10 одоо зогсох газар буюу буудлын үнэтэй нэг буудлын яваад ингээд мөнгө төлөөд байдаг гэсэн. Тэгээд бол хамгийн дээд нь 50 мөнгө, доод нь 5 мөнгө, цэргийнхэн болохоор 5 мөнгөний хөнгөлөлтөө ингээд явдаг байсан. Тэгээд одоогийн зан олонны төсвөрлөгийн музей бол автобусны одоо төв зогсоол байсан. Тэгээд тухайн үед бол автобус гэсэн үг байхгүй, автомашин гэсэн ч үг байхгүй. Бүх автомашиныг юу гэдэг байсан бэ гэхээр уурын тэр гэж нэрлэдэг байсан. Яагаад тэгж нэрлэдэг байсан бэ гэхээр би бол тэгж боддог. Машинаас бол ингээд ийм утаа гарч байгаа тэрийг бид нар бол уур гэж ойлгосон гэж л ойлгоо. Өөрөөр одоо тийм тайлбар бол энд олдохгүй байгаа. Тэгээ уурын тэрэгний хороо гэж байгуулсан. Тэр нь одоогийн нийслэлийн нийтийн тээврийн газрын бол үүсэл болдог юм аа.
За Улаанбаатар хотын хамгийн орчин цагийн анхны одоо хөшөө бол 1930 онд болсон байдаг. Сүхбаатар зориулсан. Сүхбаатар 1923 онд нас ороод хөшөөг нь босгоно гэж 7 жил болсон. Яагаад тэгэхээр Монголд орчин үеийн хөшөө хийх хүн байхгүйсэн. Ингээд эрхүүгийн алдар зурвас Померенцо гэдэг хүний зурагчлал ороод Бөмбөр ногоон театрын үүдэнд бол энэ одоо хөшөө босгосон байдаг. Тэгээ Бөмбөр ногоон театрыг тав хүн мэдж байгаас 1929 онд баригдаад 30 онд төв театр болоод 49 онд чадсан. Шатхат нь шарвдаа гэж үжигчин бол ээм сайхан шатж байна бадамлаад гэж хэлээ шоронд орж исэн тий. За дараах. За ингээд нэгдүгээр сургуулийн барилга байгаа. Нэгдүгээр сургууль бол 1923 онд байгуулагдсан хамгийн анхны дунд сургуулийн барилга. Тэгээд энэ барилга бол Улаанбаатар хотын хамгийн анхны дөрвөн давхар барилга. 1940 онд дайны үед одоо хөрөнгө санхүүгийн маш одоо хэцүү үед бол ингэж босгосон байдаг. Тэгээд энэ барилгуудыг ер нь бол Улаанбаатар хотод 40-од оны үед ороод ирэхэд 3 юм том цагаан байшин л байсан. Хотын урталт нь бол 1-р цэцлэгийн станц, дунд нь бол 1-р сургууль, хойдолт нь бол Мигранскийн дугуй. Тэгээ энэ барилгуудыг бид Улаанбаатар хотын юу гэж нэрлэдэг байсан бэ гэхээр малгай ундаг барилга гэдэг байсан. Ингээд дээшээ харахаар ингээд малгай уншдаг. Мөн өндрөө гэдэг байсан. За баярлалаа. За ингээд 1942 онд Монгол улсын анхны музейн одоо байгуулагдсан анхны одоо университетээ бид нар болсон. Ингээд анхны одоо их сургууль бол одоогийн Зориг санд одоо байгуулагдсан. Үйл ажиллагаа эхэлсэн. Ингээд энэ бол ийм түүхэнд дурсгалт барилга болт юм аа. За музейн одоо анхны оюутнууд одоо гэж хийж болно. За цаг юу нөхөж байгаа учраас би жоо хурдан яриа уучлаарай. За 1946 онд одоо Сүхбаатарын одоо хөшөөг босгосон. Тэгэхээр бас нэгэн одоо сонирхолтой зүйл ирэх 1921 оноос өмнө Сүхбаатарын талбай дээр юу байсан бэхээр хогийн цэг байсан. Тэгэхээр 1921 оны 7 сарын 8-нд ардын журам цэрэг, ардын төр засгийн газар орж ирээд энэ Сүхбаатарын талбай дээр эндэр засаад ингээд 7 сарын 11-нд бол энэ дээр бол ардын цэгээ тунхаглаад ингээд бол тунгалсан энэ шатгаалаа 7 сарын 11-нд бол наадан болдог болсон. Мөн одоо Сүхбаатарын талбай бий болоод Сүхбаатарын талбайг тойрсон одоо барилгажилт бий болж хотын одоо ингэж төв болсон байдаг. Ингээд 21-ээс 46 он хүртэл энэ талбайг бол эндрийн талбай гэж нэрлээд 46 онд бол Чоомл гэдэг хүний зурагчлаар одоо энэ Сүхбаатарын энэ одоо хөшөөг хийсэн байт юм аа. За Чоосонгийн хөшөөг та нар бүгд одоо мэднэ. Мөсийн өмнө байдаг. Энэ хөшөөг бол 1946 онд босгосон. Чоо улсын өөрөө 52 онд нас орсон. Ингээд 20 дугаар зуунд бол өөрийнхөө одоо амьд байхдаа одоо ганц амьд байхдаа хөшөө болсон хүн бол Чоо болсон. Өөрийнхөө хөшөөнийхөө одоо нээлтэнд ингээ оролцоо явуулсан юм хүн байгаамаа. За энэ зураг болохоор ер нь бол зохион байгуулалтаа авсан 1949 оны зураг. Энэ Ленин клуб байна. Одоо тэр юуны төв шуудангийн уртлын дөрвөн замын уул зураг шүү. Тэгэхээр яг төв замаар ямар машин явдаг байдаг юм. Одоо тээврийн хэрэгсэл явдаг байдгийг харуулж байгаа юм. Зохион байгуулалтаа авсан зураг том тэрийг явж болох нь морь явж болдог байна 49 онд шүү дээ. За тэгээд тэр жижиг тэрийг тэгээд дугуй явдаг байсан. Тэгээд дунд нь юм цэрэг зогсоогоо цагдаа гэж байгаа. Тэр нь болохоор энэ хараар тэмдэглэсэн болохоор 100 лампны чийдэн байгаа. Энийг одоо яаж нэм одоо гэрлэн дөхөө гэж байгаа. Тэр үчин гэрлэн дөхөө байхгүй байсан. Тэгээ одоо яаж өдөр нь яаж одоо энэ гэрлэн дөхөө болдог байсан. Огт ойлгомжгүй юм зүйл байгаа даа. За тэгээд энэ үед болохоор 1925 онд Монгол улсын хамгийн анхны одоо замын хөдөлгөөний дүрм гарсан байдаг. Тэгээ 1949 он тэр замын хөдөлгөөнийхэн дүрмэн дээр нь болохоор дөрвөн замын уулзалт дөрвөн машин зэрэг ирүүл яах вэ гэсэн одоо зохицуулалт байхгүй байдаг байсан. Тийм учраас хүмүүс хоорондоо юу гэж ярьдаг байсан бэхээр дөрвөн замын уулзалт дөрвөн машин зэрэг ирэх юм бол дөрвөн жолоодны буугаад харилцан сайтар тохиролцсны үндсэн дээр хөдөлгөөнөө цааш өргөжлүүлмэ гэж ярьдаг байсан байна. За энэ болохоор 1973 оны зураг 3-4-р хороол одоо баригдаагүй байх үе. Энэ ингээд 40 мянгад одоо ихтлгүүрийн одоо яг зүүн талын те. Тэгэхээр яагаад 40 мянгад гэж нэрлсэн бэгээр хүмүүс 40 мянган айл амьдарч байсан энэ төр гэж ярьдаг. Тэр бол яг тийм биш. 40 мянган метр квадрат талбайд барьсан учраас 40 мянгад 50 мянгад бас ялгаагүй те. 100 ор 200 ор чинь бүгдээрээ метр квадратаар ингэж нэрлсэн юм одоо байдаг. Тэгээд тухайн үед эн чинь Улаанбаатар хотын хамгийн анхны буюу Монгол улсын хамгийн анхны орон сууцны хороол бол тийм учраас яг үхээр 58-аас 61 онд баригдсны дараа баригдахад бол энд хамгийн анх удаага бид нар суултуур дээр сууж үзсэн байдаг хгүй. Тийм бид нар чинь суултуур дээр сууж үзээд 80 жил ч болоог байгаа. Тийм. За дээр нь болохоор бид нар анх удаага парта танилцсан. Тэгээ парта одоо ингэж танилцсан. Тэгээ зарим хүн одоо хөдөөний хүмүүс энд ингээ ирчгээд одоо нэг нойлд нь ороо бийц чаддгүйсэн гэж аахгүй. Энд ямар эвгүй юм бэ суух те. Гарч бийцээгээд ингээ гараад одоо бийцдэг те. Ийм одоо байсан байх нэ. За ингээд зайсан толгой байгаа. За зайсан толгой одоо 1956 онд анх одоо ийм одоо хөшөө байсан. За дараа нь болохоор
Дараа нь болохоор 1971 онд яг энэ хөшөөг одоо босгосон байдаг. Тэгээд энэ зайсан толгой дээр хүмүүс гараад хөшөөг нь юу гэж нэрлэдэг вэ гэхээр хүмүүс ингээ мэддэггүй. Зайсан гэж. Зайсан чинь нөгөө толгоонхон нэр. Тэгээд дээр нь байгаа хөшөө нь яг юу вэ гэхээр мэддэггүй. Тэгэхээр бол зөвлөлтийн дайчдын дурсгалын хөшөө гэж нэрлэдэг. Дунд нь байгаа энэ цагрэг байгаа. Энэ цагрэг нь болохоор тулгыг бэлэгж байгаа. Гурван дотготой дунд нь болохоор ийм галын цүгц байдаг. Дотор талаар мозаиктай одоо ийм Улаанбаатар хотын хамгийн өндөр хөшөө байгаа. Энэ нь бол зөвлөлтийн дайчтай 27 м одоо ийм өндөр хөшөө байгаа. Зайсан төлөөд гардаг нийтдээ 612 одоо гişгүр шат байд юм аа. За ингээд энэ болохоор 1954 оны Улаанбаатар хотын одоо ийм зураг байна. Одоогийн 40 мянга тэд нар бол ерөнхийдөө сураггүй ингээд одоогийн одоо төв засгийн газрын ордон ингэж баригдсан байна. Ерөнхийдөө төвөөсөө ихэж барилгацсан. За ингээд 1954 оны бас энэ зураг. За ингээд 1957 оны зураг. За дараагийнх нь. За энэ зураг болохоор 40 мянгатыг барих гэдэг ингээ айлуудыг нүүлгцэн байгаа. 40 мянга чинь бол гэр орол байсан. Ингээ нүүлгээд анхны одоо энэ орон сууцныхаа ороолыг бол барьсан байдаг. За дараагийнх нь. За энэ зураг болохоор бас их сонин түүхтэй. Юу вэ гэхээр одоо тэр энэ төвшөөдөн байна. Яг энэ төвшөөдөн байна. Энэ төвшөөдөнгийн уртлын одоо ардсан намын мэдээл энэний дундуур ингэж явдаг гудамж байхгүй байгааг та бүхэн бүгдээрээ харж байна. Энэ гудамжийг болохоор 40 мянгатыг бариад тэгээ 1960 онд бол яг энэ төв гудамжтайгаа нийлүүлээд инх тайвны үргэнчлөө гэж нэрлсэн байт юм аа. За ингээ 1959 оны зураг. Тэр 59 онд бол үнэхээр маш их бүтээн байгуулалт хийгдээд одоогийн Багтөөрөө одоо бий болж одоо энэ драмын театр буюу тухайн үеийн залуучуудын орд ингээд энэ залуучуудын хөрөнгөөр барьсан ийм одоо барилгыг барьж гисэн байдаг. За 1980-ад оны 84 оны Улаанбаатар хот үнэхээр бид нэр Азийн цагаан дагна гэдэг ийм хүнд зориулсан ийм амьд хотыг одоо байгуулж чадсан. За ингээ 3 4-р ороод хотын ингээ төв те маш их ногоон байгууламжтай ийм одоо Улаанбаатар хотыг бид нар бол ингэж байгуулж чадсан юм аа. За ингээд энэ болохоор 2000-ад оны их үеийн одоо зураг байна. Ингээд хэрэг бид нар сайн харах юм бол Багтөөрөө хүмүүс л гэр гэж хэлдэг. Гэхдээ бол яг гэрийн хэлбэртэй биш. Энэ бол хуучин яг хүрээ гэсэн зохион байгуулалт явж байгаа. Юу гэхээр хүрээ гэдэг бол ингээд 100 хэлбэртэй дунд нь шний төрөлхөн ор дөргөө байдаг. Урд нь задгаа гэсэн урагшаа харсан барилтаа гэсэн юм дөрвөн үндсэн одоо шинж байдаг. Тэр шинжүүд бүгдээрээ энэ дээр яг таарна. Багтөөрөө гэдэг юм хагас дөрөв 2.7 км. Дунд нь шашны дөрвөнд ор дөргөө байсан бол одоо яг төрийн ордон буюу засгийн газрын ордон урдлынх нь хэсэг задгаа. Тэгээд тэр хүрээний үед задгаа тэр хэсгээр 3 үйл явдал болдог байсан. Даншиг наадам цам харих богд иргэдэг гişиг хайрд нэг нөө богдоо боов хайрд гэж үжигээ чинь тэндээс хідүүлж хийсэн байдаг. За ингээд 1958 онд за байж байгаа. 58 онд одоо энэ дээр яг энэ төв ягаад одоо төв зингэлт хүрээлэн хийсэн бэ гэхээр урдлын задгаа талбай дээр нь наадам болдог байсан учраас одоо энэ төв зингэлт хүрээлэн яг уртд нь хийгээд ингээд битүү ингээд богдуудаас хойшоо хотын төвгөрт ингэж ногоон бүс одоо ингэж байгуулад энэгээр нь дамжаа бууг орж ирдэг. Ийм одоо хот байлаа. За дараагийнх нь. За ингээд 2004 оны зураг байна. Яг Улаанбаатар хотын. За тэгээд өнөөдөр би бас энэ дээр бас нэг юм ярих гэж бодож байна. Одоо ингээд манай найз нар ч юм уу бид нар бүгдээрээ тэгэж ярьдаг те. Хаана байна гэхээр хороолт байна. Би тэгвэл яваад чи гэдэг. Ямар хороол гэдэг бид нар огт асуудгүй те. Таксинд ороо хороолын үеэр бид нар шууд хороол тавьж өгчдөг те. Тэгэхээр Улаанбаатар хотод өнөөдөр хэдэн зуун хороол байгаа шүү дээ. Тэг чи одоо яг аль хороол гэхгүйгээр тийм үү? Хороолт байна гэхээр шууд бид нар хороол тавиад гэх чиг ийм одоо бид нар хотод одоо амьдарч байгаа. Энэ бол үнэхээр юм гайхалтай гэж би бол одоо боддог. За тэгээд за байж байгаа урагш нэг тэгээд манай нэг найз болохоор ингэсэн би нөгөө хороо над руу яриад очоороо би ингээд байр авсан одоо байрныхаа найр нь чамааг үржин гингүүт за хаана авсан гингүүт хороолт авсан гэхээр аль хороол гэхгүй. Тэгсэн чи бити маяглаад байснаа надад хэлж байхгүй. 3-4-р хороолт авсан гэхгүй. Тэгэхээр яг 3-д нь авсан юм уу 4-д нь авсан юм гэж асахгүй. Эсвэл ингээд дамалсан тийм байр байгаа мó те. Тэгээд тэрийг манаагүй өөрөө нөгөө хороолоо бас ялахгүй байгаа байхгүй. Тэгээд өргөөгийн хойдолтоо гэж надад хэлж байгаа байхгүй. За ингээд Улаанбаатар хотын юм орчин үеийн одоо юм зургууд байна. За ингээд юм шүний Улаанбаатар. За ингээд бүгдэнд нь баярлалаа анхаарал хандуулсан баярлалаа. Ингээд та бүхэн бүгдээрээ хотын иргэн болсон байх гэж найдаж байна.